тоглоом гэрээг сайжруулахаар улсын хурал тогтоол гаргаж засгийн газар Ётинтэ компанитай хилцээрийн ширээний харьцуу харуулсан. Зөвг асуудлаар ажлын хэсэг байгуулагдаж өчтөр ихний хурлаа хийсэн байна. За ихний ээлжинд цахилгаан станц барих ажлыг эрчимжүүлэхээс гадна Монгол талыг төлөөлөн зугаа төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүдийг солихоор төлөвлөж байна. Оюутлын гэрээг байгуулад 10 жил болсон ч монголчуудын хүртэх ашиг 20 жилээр хойшилсан. Анх 2021 оноос ашиг хүртэнэ гэж байсан ч оюутлын ордоос 2041 онд ашиг хүртэх тооцоог улсын хурлаас байгуулсан шалгалтын ажлын хэсэг тогтоосон юм а. Улмаар ашиг хүртэх хугацаа монголчуудад үлдэх өргөгээд 8 чиглэлд Ротинто компанитай хилцээр хийхийг засгийн газар чиглэл болгосон. Засгийн газраас комисс томилж анхны хуралдаанаа хийсэн байна. За татвар дээр маргааны асуудал үүссэн байгаа. Татварын маргааны асуудлыг Монгол улсын хуулийн дагуу яаж шийдвэрлэх үү гэдэг дээр ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. За шаардлагатай бол арбитрийн шүүхэд хандах юм нөхцөл байдал руу явж болцсоггүй. За дубан гэрээтэй холбоотой гэж яригддаг одоо гүний уурхаан тийм ээ. Хаа тэр дал төлөвлөгөөтэй холбоотой асуудал үүссэн байж байгаа. Шүүхтэр явж байгаа нөхцөл байдлуудыг бас дүгнэж ярилцсан. А цаашаа энэ гэрээг яаж одоо хуулийн хүрээнд сайжруулах уу? Хууль тогтоомж нийцүүлэх үү гэдэг дээр тусгай ажлын хэсэг байгуулагдсан байж байгаа. Оюутлын компанид Монголын талын эрх ашгийг хамгаалах төлөөлөө удирдах зөвлөлийн 3 гишүүн байдаг. Тодорхойлбол Монгол улсын ерөнхийлөгч асан багванд 2010 оноос хойш өнөөдрийг хүртэл сууж байна. Мөн Эрдэнэс Монгол компани тузын хараат бус гишүүнээр ажиллаж байсан Төмөн цогт Монгол банкд 30 гаруй жил ажилласан Инх Жаргал нар багтдаг юм а. Уг нь бол тузын гишүүн гэдэг компани ашигтай эсвэл алдагдaltaй ажиллахад хяналт тавьж өөрсдийн эрх ашгийг хангахад бүх талаар арга хэмжээ авдаг байх учиртай. Гэвч тэд хангалтгүй ажиллаж байгааг засгийн газрын сайднаар хэлж байна. Гадны хөрөнгө оруулалт компани бүрийн асуудлыг засгийн газар орсож ярьж болохгүй шүү дээ. Одоо ингээл юу оюутлын асуудал гэхээр л одоо засгийн газарт комисс гараад засгийн газарт хэвчээ шиг байгаа бол эрдэмтэд тийм болдгүй л байсан юм шүү дээ. Тэр асуудлууд чи хаан шийдэгдэв байсан. Тэдний төлөөлөлт зөвлөлдөр шийдэгдэв байсан шүү дээ. Тэрийн төлөөлөлт зөвлөл бас хангалтгүй ажиллаж байна гэдэг юм зүйлийг бол бид ярьсан ба. Төлөөлөлт зөвлөлдөр шийдэж хэмиг бид нар засгийн газар дээр авсарч яриад шүү дээ. Яагаад бид нар эхлээд шалгуурыг нь өндөрсгөх чинь жишээлбэл адаглаад энэ дээр санхүүгийн хүн байх хэрэгтэй тийм үү? Хамгийн наадлал нь. Одоо чинь 3 туузын гишүүн байгаа шүү дээ. Санхүүгийн хүн байх хэрэгтэй. 2 дугаарт хуулийн хүн байх хэрэгтэй. 3 дугаарт уулуурхын мэрэгжлийн хүн байх хэрэгтэй. Тэгэхээр эхлээд бидний хувьд бол шалгуур үзүүлэлтээ өндөрсгөх нь. Тэгээ одоо байгаа хүмүүс нь тэр шалгуур үзүүлэлтээ ярилцсанд ороод үлдвэл тэрлээс үлдэхгүй бол тэгээ тэнцэхгүй бол тэрлээс. Оюутлын төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүдийг шаарлалтаа бол солино гэдгийг ийм хэллээ. Үүнээс гадна нэн тэргуунд анхаарах асуудал нь эрчим хүчний хэрэглээг дотоодоос хангуулах гэдгийг салбарын сайд хэлж байгаа юм аа. Уг нь ал 4 жилийн өмнөөс дотоодын эрчим хүчийг авч цахилгаан станц барьсан байх хэвээрсэн. Гэвч өнөөдрийн хүртэл шалтак хилэн хойшсууж цахилгаан станц барих зардлыг дэлхийд байхгүй өндөр үнээр төсөөлдөг нь дургуут хүчхэн шинж гэдгийг эрчим хүчний сайд онцоллоо. Төр нийгмийн нэр зүтгэлтэн Санжаа сүрэнгийн зориг агсны хөнөөсөн гэгдэх содном